Өнөөдөр челленж 3-3 сагсан бөмбөгийн дэлхийн гран-при тэмцээн үргэлжилж байна. Энэ удаагийн тэмцээнд Монголын 5 баг, гадны 9 баг оролцож байгаа юм байна. Улаанбаатар челленж 3-3 сагсан бөмбөгийн гран-при тэмцээн үргэлжилж байна. Энэ тэмцээнд Парис 2024 Олимпийн эрхийн оноо олгох албан ёсны цорол тэмцээн гэдгээр онцлогтой юм. Тэмцээнд дэлхийн шилдэгүүд болох Сэрб, Бэлэг, Латв, бүгд найрамд хятад ард улс, Монголын Улаанбаатар MNC Energy зэрэг багууд өрсөлдөж байгаа юм а. Тодорхойлбол дэлхийн 5 удаагийн аварга Майстрович дэлхийн аваргын үн цэнтэй тоглогч дэлхийн чансааны 1-р тэрэмлэгдэг Стоячич нараар тэргүүлсэн дэлхийн шилдэг Сэрбийн баг Токио 2020 Олимпийн наадмын аварга Латвийн Ирега багууд оролцох юм. Улаанбаатар Challenger тэмцээн 2017 оноос хойш болж байгаа. За энэ жилээс Улаанбаатар хотын захирагчийн дэмжлэгт болж байгаагаар энэ жил онцлог байна. За нийтдээ 16 баг оролцож байгаа. 16 багаас Монголын 5 баг байгаа, гадны 9 баг байгаа. За тэгээд энэ удаагийн тэмцээн маань дэлхийн аваргын дараа болж байгаа онцлог байна. За тэгээд дэлхийн аварга болсон Сэрбийн шигшээ баг Уп баг хүрэлцэн ирсэн байна. За тэгээд Олимпийн аварга Рига ирсэн байна. За тэгээд ихэнх багууд Европын хүчтэй багууд ирсэн байна. За тэгээд Азивд болж байгаа ер нь бол нэлээд хүчтэй Challenger дэлхийн гран-при болж байгааг шалж байна. За тэмцээний зохион байгуулалтыг бол олон сэссэн болмоос томдөгцсөн шүүгч болон одоо Surprise-р өдөртэй явуулдаг. За Монголын талаас Монголын 3-ыг өрчгөрсөн байлбо тогтоодох зохион байгуулалтыг хийгэн ажиллаж байна. Энэ удаагийн тэмцээний хотын даргын ивэлдор зохион байгуулагдаж байгаа гэдгээр онцлогтой. Хүүхэд залуусыг спортод сонирхолтой болгож, залуусыг дэмжих зорилгоор 2022 онд 34 байршилд 3-3 сагсан бөмбөгийн талбайг байгуулсан байна. 3-3 сагсан бөмбөгийн спортын одоо хөгжүүлэлт Улаанбаатар хотын зүгээс бол сагсан бөмбөгийн холбоотой Energy Resource компанитай бид хүмүүс бол хамтраад одоо ингэ бас ажиллаж байгаа. За ер нь засаг даргын зүгээс нэс Улаанбаатар хотод 118 байршил бид нэр 3-3-ийн яг стандартны одоо талбайг бас хийхээр бол төлөвлөгөө гаргаад ингээд одоо эхнээсээ хэрэгжүүлж хийгээ явж байгаа. За 2022 онд бол бид нэр 34 байршил хийсэн. За 2023 онд өнөөжл 40 байршилтар одоо хийхээр ингээд зохион байгуулалтанд ороод ажил нь хийгдээд ингээд явж байна. Улаанбаатар хотын аялал жуулчлалыг спортоор дамжуулан хөгжүүлэх зорилгоор нийслэлийн засаг даргын хамгийн газраас Улаанбаатар Challenger 3-3 сагсан бөмбөгийн тэмцээнийг дэмжиж энэ жиллээс уламжлал болгон зохион болохоор болжээ. Монголын радиологийн үндэсний чуулга